Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу, та бүхэндээ энэхүү өдрийн мэндийг хүргэе. За. Өнөөдөр хааш явах гэж байгаа лээ? Caribbean Bay, Caribbean Bay явах гэж байна. Очиж усан парк дээр очиж. Caribbean Bay гэдэг өмнө дээр очижсэн усан парк руу явцгаая. Үнэхээр гоё очиж тоглож үзээ. Хоолоо хийсээ. Сая өглөө босоод маназууллаа. Тэгээ нэг боорцогтой уут нь амсар нь хаагддаггүй жоох ихтсэн. Уут байдаггүй манай. За, тэгээ нэг шоколадтай дэлгүүрээс ус ундаа аваад тэгээд явцгаая. Let's go. Усан парк явах гэж байгаа сэтгэл ямар юм? Аймар гоё. Өчигдөр болон бид хоёр явна гэж төлөвлөөд уран плед аваад тэгээ жоохон орой 2 2 3 га унтцсан чи байхгүй. Өглөө сая болон нэрт 8 8 гэж босоод 7 7 гэж босоод явъя гэж бодож байсан чи. Унтаад байхгүй. 9 өнгөртөл унтаа тий. Бод молигтээс нэг юу? 0 0. Тэгээ нүүн энэ 7 хоногт нөгөө нэг хямдралынх нь хямдралтай өдөр гээд 30 25 мянган авсан тий хүний. Өмнө бид хоёр чи явхад одоо ингээд дараа 7 хоногоос 35 мянган болоо тэгээ дараа 7 хоногоос тэгээд 45 55 гээд өсчих юм билээ. За, энэ ингээд нэг юм хоёр давхар автобусаар цаг гарan явах нэ. Би бол хов болсон хүнгүй тий. Өмөр би бит биш. Тэгээ хоёр давхарт сууж. Хүн байхгүй. Тэгээ урд нэг дөрөв сууж. Өмнө амар хоёул яг аймар ачаалт хийж явчихсан тий. Одоо ачаал гоё хүнгүй. Хүнгүй л. Тэгээ бид тэр нэг тоглоом дээр тоглох гэж бүр 3 цаг очсон тий. Харин тий. Тэгэхээр аймар тийм хүнгүй гоё наа. Тэг гадаа аймар сонин бүрхэг байгаад байна. Бороо орж тий. Бороо орно гэсэн цагаар юм дээр байхгүй л байлаа. Ингээ наа гарчих юм байл л дээ. Та тоглохгүй. За. Хоолны амт Барсан Баатар хүүгийн хийсэн хоолны амт тэр байна. Вау, 10 11. Аа. А хүнгүй байгаа болохоор одоо чи өсөл. Бусад сэлэм шидсэн тэгэхээр өсөж байна. Гоё. 여러분, 우리 도착했습니다. 보여주세요. За, ирсэн. Яг хажууд нь байдаг хүүхдийн парк гэж тий. Гэтэ би орж үзээгүй л дээ. Everland гэдэг газар нь юм байна. Ха. Нэг ч юм байхгүй. Одоо ямар сонин юм бэ? Тэр тикет аваа ёстой бол онлайн захиалц тий. Онгорхой л гэсэн биз. За, ахаа нэг нэгтлээ. Ямар ч цун алга. За, сайн байцгаана уу? Фейлц хоёр ч одоо нэг гоё ориг жимсний шүс суугаад Сэтгэл санаагаа сэргээх гэж байна. Анх удаа ийм тар усны шүүс яг микс блендер дээр ууж байна. Ямар вэ? Гоё. Гэтэ яг л тарвас амтагдаж байна гэж. Үнэхээр гоё гайхалтай. 19. 10-аас 11. Баярлалаа. Маргааш явна тий. Сико хоёроор. Маргааш уулзацгаая. Let's go. Сайн байцгаана уу миний ард түмэн. За, үнэн сийдгүү хоёр гараад хоёр дахь гараад явж байна. Кариб бэлээ. 2 цаг одоо дахиад. Яа, за нэрээ. Үнэхээр нэрээ бүр үнэхээр очих бүр хүслэн болсон байгаа учраас тэгэл одоо хоёр дахь гараа явж байна. Өчигдөр зүгээр автобусаар зүгээр зугаалж байгаад ирсэн байгаа. 2 4 бараг одоо өдрийн талыг эдэлжээд ирсэн. Аа, за одоо нэг юм орж чадна үү? Чадах өнөөдөр онгойлгоо гэсэн. Аа, за. Явъя да. За, бид хоёр автобусанд ороод ирсэн байна. Аймар халуун байна өчигдөр бодвол. Цөөн байна. Би өнөөдөр хоол хийсэн байгаа. Өчигдөр бамбалын хөө хоол хийсэн. Хальт амсч. Аймар ядраанаас авч мөртлөө тий хоёлаа. За нэг юм одоо явъя да. Яг 40 мэ явах хаа. Хоол ямар гоё юм. Гоё. 소비하신 손님께서는 음식물 За, ингээд Caribbean Bay руу орохоор боллоо. Хөрх. Орохоор ирлээ гэж арай гэж нэг өчигдөр бид хоёр фейлдсэн. Өнөөдөр харин азар онгойлж байна. Харин хүнгүй байна. Өмнө бид хоёрыг ирэхэд ч юм байтуу хүнтэй яаж нарсан өдөр ирсэн гэх. Зуны дэлгэр цагт ирсэн гэх. Өнөөдөр бол бас гоё хүнгүй байна. Хаасах. Ороод тоглолцгоё. Let's go. Одоо ингээд плейтээ бичүүлээд ингээд ордог байхгүй. За, ирсэн ямар ч сан онгойж байна те. Бид хоёр идсээр л. Хоол идэж ороод жинхэнэ нялга тоглолцгоё. Юм оруулж болдоггүй байхгүй юу? Тэнд дээр нэг хувцас үлдээн. Юмудаа үлдээгээд орноо гэж. За, ирсэн. За, хувцас солих бол локер нааш түрээслэх юм аа. Энэ бөмбөлөө түрээслэхгүй л явчлаа одоо байх. За, бөмбөлөө энэ дотор хувцас солих гээд цардаагаад шиг байна. Ямар ч ороод ирсэн шүү. Тийм байна. Төлбөртэй. Хэдэн төлбөр? Хэдэн төлбөртэй? Мэдэхгүй. Гаднаас нь яа. Энийг уулын түрээсэлчээд энэ дотор ороод болон гоё унтаж мунтвал гоё л ядрал. Тэгээд тэр өмнө бид тэр хойно харагдаж байгаа тоглоом дээр нэг л удаа тоглосон. Бүр 3 цаг хүлээн байран тэр хойдлын тоглоом дээр тоглосон гэ удаан. Аймар их гоё зэ. Бүр тэр дээрээс ингээ гулгаад ингэж тойроо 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 тойроод энд ингээд бас ингэж тойрж байгаад бас хөөрхөн л явдаг. Хүнтэй 3 цаг авч ирлээ барин өмнө нэг тоглолоо. Одоо харин хүнгүй, өнөөдөр сайхан хүнгүй байна. Энэ дээр бол нилээд 2 3 тоглол тоглож байгаа. Тэгээд тэр хойно бас зөндөө олон гоё тоглоом байгаа. Тийш очиж тогломоор байна. Өмнө бид ганцхан тоглоом дээр л 3 цаг очиж тоглоо. Тэгээ өдөр дууссан байхгүй. За нэг гоц хувцас солиод нэг гоё байрлалаа олоод тахъя да. Let's go. За, нэг жоо аймар царай муутай болчлаа. За, гоё хувцас солисон. Одоо Тэгээд одоо энэ усны хамгаалалт байхгүй юу? Энийг одоо энэ ингэж энэ нэг юм ингээд тэнгүүд ингээ онгойно. Тэгээ дотор утсаа хийж авч явахгүй бол өмнө бид чи ямар ч бэлтгэл байхгүй. Тэгээ эндээс авангууд бүр 20 мянган вон лээ. 20 30 мянган вон амар үнэтэй яг энэ. Дайсод 2 мянган вон гэдэг юмыг энд 20 мянган вон гэж зарж ингэ яваад даа. Юу гэсэн. Тийм шүү дээ. Тэгээ бид тэр авч чадаагүй өмнө бүр утасгүй 3 цаг тэгж тоглоом дээр хүлээгээд бүр элэг нь авсан. Карта хийчихнэ. Бас энэ нөгөө нэг хөл нүцгэн өмнө бид тэр чи бас нөгөө нэг хөл нүцгэн яваад тэгээ нөгөө цементийн юм үүтэй болохоор тэгээд ийм хөл өвдөд байдаг гэсэн юм. Тэгэл тэгсэн чинь хүмүүсийн харсан нь ийм өмсөөц тэгээ бид тэр ийм юм захиж аваад одоо чиг туршлагатай энэ удаа чиг эвгүй явах гэж тэ. Өмчгүй байна хэвээ гоё юм. Одоо чиг тоглоомууд дээр бүгд Локерны мөнгө зөн хэмнэн. За, одоо ингээд өө нэг чи нэг яаж локлох юм бэ? За. Ингээд уцаа ичлээ. Одоо карттай. Одоо энийг ингээд зүүчих. Тэгээ ус мусанд орсон ч зүгээр гэсэн үг байхгүй. Тэгээ ингээ хамгаалалттай гэсэн. За, одоо тэгээ нэг хантааз авах шаардлагатай заавал. Тэ 8000 он лөө 100000 он лөө. Хантаазгүй бол оруулахгүй. За, тэгээд Хантааз аваад гоё. Хувцастай өмссөн байна. Эндээ ийм бүр юбктай. Би бол яг нэг усны подволк нэг авсан. Юу нэг айгүй поролонтой байсан байна. Тэгээд нэг аймар сонин мөөмтэй харагдаад байна. За. Эм яа хөл эм юбктай. За, let's go. Өчигдөр хантааз аваад усанд орцгооё. Go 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 go. Ингээд юм давлгаа. Ингээ явна. Ингээ явна. Араас нь давлгаа ирнэ. Тэр нь бас хөөрхөн бас дутаана. Гэс усанд орохгүй яарад нэг үү? Яарад байна. За, эндээс гоё харагдаж байна. ингээ цаашаа тэрнгээр дүүрэн тоглоом байна. Одоо ингээд энэ одоо ингээд бид хоёр камера авч явж чадахгүй. Камерны маань юу байхгүй усны хамгаалалт байхгүй. Энэ ингээд цаашаа байгаа. Эндээс ингээд давлгаа ирээд тэгээ энэ дотор ингээд ийш нь нэлээд гүн юм билээ. Тэгээ бүгд ийм хантаазтай ордог. Тэгэхгүй бол хөл алахаар байл. Эвгүй юм бэл. Энэ хөгс бүр яарад болдог байх. Яа. Би яг. 아, 이거 Яа. Өөрийгөө өөртөө харуулаа. За, дахиад. Үгүй ирэхгүй байна. Би ингээ басан бодоод ингээ зураад явахгүй бас. А би чи сүсэж байгаа чигээр. Аа. За, ороорой. Би яаж авах юм бэ? чи орохгүй биш ээ. Хөлөө ороод. Хөлөө. Үгүй юм аа. Яа, яг Өөр юм гарсан яг явж байгаа юм. Гоё юм. За. За, Гоё наа. Гэтэ бүх тоглоом нь ажиллах юм тий. 6 сарын 13-наас илүү бүх тоглоом нь ажиллаж эхэлнэ гэнэ. Энэ тэгээд хямдхан байсан учраас тийм л юм байна л да. 25 мянган вонд тавраад нэг 2 3 тоглоом ажиллаж. Тэгэхээр яг бид хоёрын хүсдэг байсан тоглоом ажиллаж байна. Тий. Өмнө бид хоёр тэр тоглоомыг тоглох гэж одоо та нар угаасаа бичлэг үзсэн байх. Тэр тоглоомыг тоглоход бид хоёр чинь 3 цаг үлээсэн. Сая одоо 3 минут тэгээд орчлоо тий. Тэр бол үнэхээр адреналин ялгаруулж чадлаа. Энэ чекэд басан өсөөд ингээд би бол зүгээр байгаа байхгүй юу? Гэрээс цөв гэрээс ер нь хоол авчрах жоохон дэмий юм байна. Идэхгүй байна. Оруулахгүй байж тий. Аа. Тэгээ буцаж гарч идэх чинь мангар хоол жоохон зайтай. Тэндээс авч идэхэн хоол. Тэгэхээр эндхийн юм идмээр санагдаад л байдаг юм байна л да. Тэгээ юм cinnamon тай юм юу лээ? Хүүрээс илүү чүүрээс илүү мэдэхгүй байна юу ч бодсон. Энэ юм cinnamon амттай байна юм урт. Онцгой байна уу? Таалагдлаа. Тэгээ зүгээр юм гурилтай юм байна л да. Надад бол 10-аас 8. 10-аас 4. 10-аас 5. Chicken style тэнэг амттай 10-аас 2. Нэ ямар хойно. За энэ жакуз гэнэ. ингээд доошоо буцалдаг аймар халуун ус юм байна. 대박이다. За бид тэнд байж байгаа. Одоо ингээд энэ Ашаанууд байна. За энэ та гурван гэсэн явах юм байна. Сая гадаадтайгаа ингээд шууд холбогдож байгаа ингээд дотшоо орж болдог юм байна. Тэндээ нэг хаалгатай. За тийм хоёр нэг тоглоом руу гарах гээд ийшээ дээшээ гарах юм шүү. Тийшээ бас ингээд явдаг юм байна. А энд бас юм байна. Тэр лөө яаж гарах юм бол одоо энэ ингээд харагдаж байгаа энэ хоолойнууд байгаа сте. Энэ чинь өөр юм л ах та. За нэг учрыг нь олоод юу за энэ дотор бас юм гоё юм байна. Одоо одоо дээшээ гарах юм аа. Энэ ингээд гарч ирэх хэсэг нь юм байна хоолойнуудынхаа. Удах явж гинэ. Оочирж байгаа энийг аваа. Нөгөө чи ирсэн. Босон. Одоо болохгүй яана. Тэглээ тий. Гоё юм аа тасархан. Яа, үнэ ядарчлаа. Би бол ямаргүй байна. Энэ харин ингээ хөдөлгөөг тусам аймар иршүүж байгаа юм амар сонин. Би бүр ядраад байна. Одоо нэг харин байгаа. Одоо та боол байхгүй. Одоо тэгээ сэгсээгээл тэг явахгүй да. Сайхан тоглолоо да. Тэр тоглоомод гоё л юм байна те. Би өмнө тоглож байгаагүй тоглоомуудаа тоглож үзлээ. Нэг л тоглоом. Нэг л тоглоом дээр. Хоёр тоглоом дээр суусан. Хоёр, гурав шүү дээ. дээ. Үзсэн, нэг нь гурав. Хоёр хүнийхээр нь яваад, нэг хүнийхээр нь яваад, тэгээ нэг соло яваад. Тэр нэг усан голгуураар тоглож үзээгүй голгуураар гулгалаа гоё юм байна. Өөр бус юмуд нь жоох ажиллахгүй. Яа одоо жоох ядраад ингээд нойр хүрээ. Тэр яхаа. Аа. Дахиад уу. Заршгаа одоо би ядраад байна. Айгаад байна. Тэр аймар байсан. За. Одоо ингээ ер нь харих замдаа оръё доо. Би бүр амар яг мялга цөөлж. За хувцас солиод өмсчлөө. Хуурай хувцас өмссөн чи ямар цоох юм бэ? Тэг би бол нэг аздаас л юм болцсон байна угаасаа. Аймшигтай. Тэг гоёлаа. За, яас яаж юм? Юу? Ядраад байгаа юм уу? Аа, ядраад байна. Яа, одоо хайж амрахгүй бол гэцэн бол. Тэгээ энэ ширээн дээр ингээд сууж байгаа гэж Монгол ард түмэн бодвоо. Тэгэхээр ингээд сууж болдог. Түрүүн би яг харсан яг солонгос залуу суусан байсан. Тэгээ би сууцшаа. Би бол ороод дахиад тоглосон ч тогломоор аа. Вүү. За. Одоо ингээд автобусандаа суугаал. Харин да. За тэгээд дараагийнхаа бичлэгээр түр уулзъя. Түр баяртай. Энэ бичлэг ингээд дуусгая. Одоо ингээд автобусанд суугаал харин онц юм байхгүй болохоор. Гоё тоглолоо. Сайхан байлаа. Та бүхэн ирэхийг хүсвэл тэгээд Everland Caribbean Bay гэдээ хайгаад үзээрэй. За тэгээд энэ удаагийн маань бичлэг таалагдсан гэж. Нодчин. Лайкаа дараад, subscribe дараад гоё коммент бичүүлээгээрэй. Баяртай. Баяртай. Дараа дахин уулзахын өлзий тэрэлийг өөдөд өргөн дэвшүүлье.